Би хоёр дахь хотынхоо хоёр дахь байранд ирсэн. Энэ байрлаж байгаа барай харуулъя. Хувцас суугаах хэдэн төгрөг болох юм болов? Яа болохгүй хаа. The gay club. Gay club. Yeah. I would love to. Яс амар холбоотой шүү дээ. Яг ийм хурц хулмас хаан хизээч үнэрчж байгаа. За ингээд хэдэн сар хүлээлгэсний эцэст Английн влогны part 4 та нарт ингээ хүрэхэд бэлэн болсон байна. Айгу хичээж ивлүүлсэн. Тэг зөндөө их баяртай. Одоо угаасаа яг шинэ жилийн уур амьсгалтай байгаа болохоор влогоо үзэхээс өмнө гялс нэгэн гоё бэлгийг бүгдээрээ хамт задлж үзье. Кефийн бэлэг байна. Advent calendar гэдэг айгу од болоод байгаа шүү дээ. Тэрнтэй адилхан mystery box гэж бас байдаг. Гэхдээ ер нь бол дандаа юм skin care гоёл чимэл ч юм уу. Тим юм мэдэх боловч яг юм хувцсны mystery box гэж би бол хизээч задлж үзэж байгаагүй. Тэгээ энэ болохоор кефе ингээ хөрхөн бооцсон. Тэгээд энэ дээр юм хөрхөн цасан ширхэгтэй хайрцагтай ирж байна. Нийт 3 төрөл байсан. Office, Student, Lover гэд. Тэгээд өөрт тохирсныгоо эсвэл одоо энэ бэлгийг өгөх гэж байгаа хүндээ зориулаад те тэр дүүдээ найздаа зориулаад тэгээд ажлынхаа газрын мониторд бол офисын хайртай охиндоо, найз охиндоо харж явдаг охиндоо Lover-ын ч юм уу те. Тэгээд би болохоор Lover-ыг нь авсан. Хайрцгийн сэгсрээд жоохон муухай болчих. Шууд нэг юм карт гарч ирж байна. Ийм хоёр карт байна. 50,000 төгрөгийн gift карт байна. Энэ болохоор ийм 20% voucher байна. Тэгээ энэ mystery box-нд байгаа хувцснаас гадна чи өөрөө дахиад хүссэн юм авч болно шүү гэдэг юм gift карт байгаа нь гоё юм биш үү? Нэг юм цэнхэр торон хээтэй цамц гарч ирж байна. Надад цэнхэр өнгө зөгтөг. Дулаарч мулаар харамшил. Гэтэ ер нь өвөл ер нь ингээ хүмүүс айгу хар бараа хувцлаад идэв юм чам. Тэгээ нэг пижакны дотор ч юм уу ийм цамц ингээд цухууцсан байвал энэ бол гоё л юм. Тэгээ яг сайзаа хэлээд би болохоор XS S гэдэг сайзыг нь авсан. Тэгээ энэ дотор яг даднаа надад тарах тийм сайзны хувцсууд байгаа гэсэн үг. Дараагийнх нь болохоор энэ зөте хөрхөн байна. Ийм цув цулгуу, ийм бие барьсан цагаан цамц байна. Кефи ер нь ийм цамцнууд нь бүр үнэхээр гоё материалтай. Тэгээд иймэрхүү цамцыг чи одоо дээр нь хар подолк эсвэл хар мак өмсөж болно. Айгу basic юун дээр ч цогцсон. За 3 дахь цамц нь болохоор улаан өнгөтэй, хүрэн өнгөтэй энэ цамц надад хүрээнгээс амар цогтөг. Тэр нэрээ 2026 оныг гаргахдаа ийм улаан өнгийн өмсвөл гоё гэсэн. Ийм хүзүүтэй, ингэртэй цамц байна. Энэ ч гоё юм байна. Тэгээ дахиад headband байна. Энэ хоёр бол ингээ хосороо юм байна. Тэгээ яг энд байгаа хувцснуудыг ширхэг бүрчлэн худалдаж авал 255,000 төгрөг болно. Тэгээ ингээд mystery box-ороо худалдаалагдахтаа 199,000 төгрөг байгаа юм билээ шүү. Монитада, дүүдээ ихчтэй найздаа, хайртай охиндоо авч өгөөрэй өстой гоё юм байна. Кефийн хувцснуудын чанар бол өстой гоё. За одоо влог үзнэ. За боондоо суудсан. Тэгээд одоо явж байна. Одоо бол жигнэсээ одоо тасралтгүй бороо орж илээ. Нөгөө цаг агаарыг нарсан чинь London, Brighton тэр нь хасаагүй. Тэрсээ зогсохгүй бороо. Тэгээд нөгөө чимданаа чирж ирэх гэж бас жоохон зовлоо. Ямар ч суучлаа. Гэтэ энд хүмүүс бүгд бол сууж явдаггүй мэд. Зогсоогоор явж байгаа хүмүүс байна. Одоо ингээд цаг зогсоогоор явах юм хта. Нэг чимдан нэг нь гараач юм. Тэгээд ингээ гар цогтойгээ. За сайн байцгаана уу? Би одоо UK Brighton гэдэг хотод ирсэн байна. Төвчтөр хагасаа өдөр байсан. Хагасаа өдрийн 5 мав гэж өрөөнд орж ирчээд заны цаг унтчаад гарыг даа энэ эргэн тойрны үзье, ерөн дэлгүүр мэлгүүр хаана нь үзье, гой хоол идэх газар хаана нь үзье гэд. Тэгээд өнөөдөр өглөө 8 сэрлээ. 13 цаг унтсан юм уу? Бишээ, бараг 15 цаг юм уу? Тийм биш үү? 15 цаг унтсан байна. Тэгээд ердөөсөө одоо өглөө идэх йогурт энэ авч амжаагүй. Байрлалгаа ирж явах замдаа би creperie гэдэг энэ газрыг хараад дээшээгээ бүр заавал орж ирж блинч гэдэндээ гэж үзсэн байхгүй юу? Тэгээд би болохоор хоёр төрлөө захиалсан. Ихнийх нь болохоор банантай, нутеллатай. Тэгээд энэ болохоор зөвхөн cinnamon, butter, масалтай. Тэгээд эхлээд энэ шууд нутеллагаас эхлэе гэж бодож байна. Ийм хоёр төрлийн блинчиг аваад, crepe аваад, crepe гэх юм болоо, crepe гэх юм болоо. Үнэхээр гоё юм байна. Тэний карамель латте аваад нийт 16 юусан. Ямар гоё юм бэ? Одоо cinnamon butterтай.
арай л cinnamon butterтай байна. Яг төсөөлжсэн шиг хамттай тэр нь гоё тухтай. Тэг нэг юм хөрхөө өвөө ажиллах юм байна. Миний бодлоор нэг we creperie. Оо ингээ газар зан гэж л хэлдэг шиг дээ. Excuse me, sir. Hello. How do you pronounce the name of this place? This place, we creperie. We creperie. Okay, thank you. We creperie гинэ. We гэдэг чинь францаар уу? Yes, just earning money, doing nothing. What page are we on? 42. We have a lot of different words for the military. Right? This is where you live. There's YYY. What is high youth unemployment? I think maybe it's a lot of young people who don't have a job. Typically those age from 16 to 24. They don't have a job, but they actively seeking employment. Nowadays, the economy is not stable. Maybe some people chose the wrong major and they don't like the major, they don't like the profession they're studying, and that's why after the graduation they just don't want to work. I think. Exactly. And also, especially in Gen Z, Yeah, they want to do easier job with more salary. I think so. They have more knowledge in their field than we do, because in Mongolia the whole industry is really small compared to other countries. What did you do yesterday? You're gonna go to the club on Friday, Oh, the gay club. gay club. Yeah, Oh. if you want, you can join. I would love to. Leads young people. You narrow something down. 6. Yes. But do you think would this proposal work for your company specifically? For me, it's like Shark Tank. Do you know Shark Tank? I don't know. Like a TV show. People who have business ideas, new things. They come to the show and they present a pitch, saying something like, "I created this pen, and I think it would sell worldwide, and I need money to support my business." 5. Sorry, 4. Shortlisted. Shortlisted. Yeah. Let's have a look at some more examples. Can you have a look at number 8? За сайн байцгаана уу? Би 2 дахь хотынхоо 2 дахь байранд ирсэн. Тэгээд энэ байрлаж байгаа байраа харуулъя. Коридор хэсэг нь болохоор ер нь нэг иймэрхүү. Тэгээ хамгийн түрүүнд хаалгаар ороод гаднаасаас чипээр онгойно. Энэ дээрээ ч гэсэн ер нь галын гарц марц гэмнүүдээр бичсэн. За тэгээд баруун талдаа шууд юм үлгүүртэй. Харин зүүн талдаа ариун цэвэр өрөө байгаа. За ариун цэвэр өрөө нэг иймэрхүү. Бас айгүй хөөрхөн. Тэгээ би бас нөгөө дотроо ариун цэвэр өрөөтэй тийм байранд байрлая гэж цагсан. Тэгээ эндээ юм тавиуртай. Энд дээр арьс арчилгаагаа тавиад, доор нүрний савгоо соцоо тавиад. Тэгээ эндээ ингээд шүршүүртэй. Тэгээ энэ талдаа болохоор бас дахиад тавиуртай. Энэ дээрээ болохоор би үс арчилгаа, бие арчилгааны хамнуудыг тавьсан. Тэгээ дээрээ бас ингээд алчууруулдаг юмтай. Эндээ бас алчууруулж болно. Нэг юм хөрхөн цэвэрхэн ариун цэвэр өрөө байна. Яг энэ үлгүүрнийхээ өдөөс ийм бас бүтэн бие орсон ийм толтой. Тэгээ яг энэ толныхоо энэ дээр гэрэлтэй болохоор толиндоо тод харагдана гэсэн үг. За эндээсээ ишлээд ингээд шууд орн байна. Орныхоо дээдлэлт бас юм тавиуртай. Тэгэхээр энэ дээр яг шүн хэрэгтэй байдаг юмнуудаа ч юм уу те нүдний тусаагуур цэнэглэгч гэх мэт юмнуудаа байршуулж болно. Угаасаа эндээ бас дахиад давхар залгууртай болохоор тэгээ эндээ давхар ийм тавиуртай. За тэгээ нөгөө талд болохоор юм ширээ байна. Дээрээ бас тавиуртай. Тэгээ би дээдлийнхаа тавиуруудыг болохоор одоо ингэж ашигласан. Тэгээ энэ миний хичээлийн хэрэгсэл байна. Одоо би сая хоолоо идчихэд ирсэн. Коллаген маань байна. Тэгээ би сая дэлгүүр ороод нэг юм
бөөрөлцөн гэж юмс авсан. Тэгээ бичлэгээ эвлүүлнэ. Тэгээд мейкапны хэсэг нэг иймэрхүү. За эндээсээ шкаф маань орж ирж байна. Дээр цүнх малгайгаа тавьсан. Энд болохоор өмд юг бүхнүүдээ ирэхэд тавьсан. Тэгээд доор нь ингээ гутлнуудаа тавьсан. Тэр нөгөө гутал маань хоёр игнээ болж багтахгүйсэн болохоор ингээд жоохон хаашааш тавьсан байгаа шүү. За манай цонхоор гадагшаа орчин одоо ингэж харагдаж байна. Тэгээ бас ийм урт яг ханнаас таад хүрсэн цонхтой. Ингээ орныхоо дотолд чимдаанаа тавьсан. За өрөө маань ер нь иймэрхүү байна. Тэгээ би одоо угаалга хийх гэж байна. Өнөөдөр хичээл 6 гэж тараад би ангийнхаа 2 солонгос охинтой бид 3 пицца идээд тэгээд гэртээ одоо орж ирсэн 8 9 мөс олж гинөө. Тиймэрч угаалга хийчихье. Тэгээ тэр үйл явцаа бас харуулъя. Би энэ дотор угаах хувцснуудаа хийсэн байсан. Сарл, энэ цэнхэр, хар, цагаан. За яах вэ? Хувцас угаах хэдэн төгрөг болох юм болов? Тэндээсээ шалтгаалаад хувцас угаагүйгээ шийдмээр байгаа байхгүй юу? Одоо угаах уу эсвэл дахиад жоохон бөөгнөрүүлж жагаад угаах уу гэдгийг. Цагаан сарл юмнуудаа угаачих уу? За хэрвээ би дахиад цагаан юм завааруулж магадгүй яг хөө завааруулах цагаан өнгөтэй байж л байна л да. Нэг хүлээх үү? Эсвэл угаах уу? Юу гэж бодож байна? Хүлээх үү, угаах уу? За угаасан дээр юм шиг байна. Яагаад тэгэхээр энэ хотод жоохон сэрүүхэн байгаа байхгүй юу? Нар нь гайгүй, гэхдээ айгүй салхитай. Тэг салхитай байхаар им хүүдийн мүдий хэрэг болоод байгаа. Тэгэхээр би яг нэг л хүүдээ авчирсан. Одоо цагаан цахилгаантай хүүдээ. Тэрийг болохоор би онгоцон явж байхдаа өмсөөд тэгээд ер нь дахиж өмсөөгүй угаана гэдэг угаасаа им цагаан ханцуу мэзүүд болохоор тэгээд зам талтар болоод тийм болохоор цагаан хувцсан дуугач тийм үү? Хар хувцас болохоор байлгах чи. Тэг ядаж цагаан хувцсан дуугач чи. Тэгээд дахиад цагаан хувцас завааруул тэгэл заваарна л үстэй тэгэл угаач. Энэ утгандаа буцаагаач. Энэ саарл үн хүмүүдийг чинь би одоо өмсмөр байгаа байхгүй юу? Ийм бок байна. Зэцгай. Манай хувц угаадаг өрөө болохоор юм байна. Тэгээ би анхудаа ашиглаж үзэх гэж байна. Тэгээ ямар ч гэсэн энд ингээд тооцоогоо хийн. Washer 2 гэдэг нь аль юм бэ? 1 3 2 4 6 доотлох нь available юм байна шүү дээ. За энэ хоёр нь available. За эхлээ хувцснуудаа их юм байна. За тэгээ хаа. Eco wash, extra wash and rinse гинэ. Pay with card. 380 гинэ. За стандарт eco wash. За тэгснэ hot биш medium. Тэгээ хитрхи халуун хитрхи хүүт усаар угаамааргүй шүү. Одоо яах юм бол энэ дуграал байна. Эсвэл ингээд low spin-ийн дарах хэрэгтэй юм уу, high spin-ийн дармаар штэ би. Тэр хүнийг нь дуудаж асуух хэрэгтэй юм болов уу? Яа за яах вэ? Юм уу минь авчуулаад байгаа юм бол яас гэдэг. За би хүнээс нь асуухаар шийдлээ. Хүүе. Угаалгын машин маань ажилтсан байж тээ. Тэгтээ ус нь новш гэж ямар халуун юм бэ? Би юм хав халуун усаар угаахыг хүсээгүй. За тэгтээ яах вэ одоо? Энэ нөгөө ажиллахгүй, эргүүлж эхлэхгүй байсан шүү дээ. Тэгэхээр ресепшн дээр нь очиод асуух гэсэн чи ресепшн байхгүй. Тэгээ тэнд нөгөө PlayStation тоглож байгаа залуучуудаас очиод туслаад өгөөч гэдгсэн чи бас мэдэхгүй. Ирээд одоо ажиллах гэсэн чи болохгүй. Тэгээ би сая ресепшн дээр ингээд гэлээ буцаа очсон чи ажилласан бах юм. Одоо хэлгээс The machine is working now. It's working. Yes. Thank you so much. Okay. Thank you. Одоо юу ирэх үү? Одоо эргэн тойрны харагдах уу? За энэ манай үүдний хаалга. Энд карта уншуулад орно. Тэгээд ингээд дээшээ явхаар хүмүүс одоо ингээд тоглож байгаа. Тэр цаана нөхдүүд нь билаар тоглож байна. Энд болохоор залуучууд мэдгүй нэг хөл бөмбөг тоглоод байгаа шиг байгаа. Can we have your channel? Can we have your channel? YouTube? Yes, YouTube. Oh, nice. There. Vlog хийгээд явж байгааг харахаар чи vlog хийж байгаа юм уу? Nice to meet you too. What is your name? Khan.
Khan? Khalid. Khalid. Yeah. His name is Khalid. Yeah. DJ Khalid. Okay. Тэгээд влог хийж байгаа мó тэгээд хина хаа гэх тэнгүүд юу юм YouTube чи харъя маръя гэж тэгээд YouTube харангуудаа чи famous юм байна гэдэг хуртаа. Яа, амар холсон шүү дээ. Би хэрхэн өрөөлөгөө ордог харуулъя. Манай байрны нэр болохоор Каплан. Аюу цэвэрхэн тухтай гэдгээр алдартай юм бэлээ. Тэгээд эндээсээ эхлээд нэг давхарлага гарна. Тэгээд аюу олон блоктой A B C D E F гэдэргээ блоктой. Тэгээд би болохоор E блоконд амьдардаг. Тэгээ үүднийхээ хэсгээс би ground floor одоо нэг давхар гэж байдгүй тэг давхраас эхэлдэг гэсэн шүү дээ. Тэг давхраас нэг давхар зөвлөг гарна. Хичээд энэ E блок руугаа дамжиж явна. Тэн солонгос хүмүүс байна. Ер нь маш олон солонгос болон туркууд байд юм байна. Тэгээ блокоос блок дамжихдаа чип юмшуулаад орно. Тэгээ эндээсээ 6 давхарлаг гарна. Монголоор бол Hi. Монголоор 7 давхарлаг гарна гэсэн. Тэгээ ер нь оройн цагаар ингээд одоо энд ирсэн сурагчид, оюутнууд, залуучууд, ах эгч нар, үеийн хүмүүс ер нь бүгд нь цаашаа ингээд орой улс улсынхаа хүмүүстэй ингээд хамт сууж идэг галтгоондоо тэр тоглолтын хэсэг дээр, бильярд дээр, гадаа гэдэг ч юм уу. Ямар ч юм бол монгол хүн бол алга. Тэгээд тэр нь гоё л чаленжтэй. Монгол хүн байвал монгол хүнтэйгээ найзлал монголоор яриад явна шүү дээ. Hello. This is Sharon. Yeah. Минутын дараа хувцас хатахаар өрөөнөөсөө гарлаа. Хэрвээ монгол хүн байсан бол монгол хүнтэйгээ зү гэж яриад ер нь бол хэл ойлголт хэлэнийг сайн сурахгүй тэгээ англиар ярьж байхдаа дунд нь монгол үг ашиглаж башиглаад ч юм уу. Тийм болохоор ер нь монгол хүн байхгүй байгаа юм. Ганцаараа явах нь бас давуу талтай л юм. Гэхдээ найзуудтайгаа явбал бас бүр гоёлох таньдаг хүнтэйгээ ах эгчтэйгээ ч юм уу. Англи хэлний сургалтанд гоё ах эгч мэгч аав ээжтэйгээр цугал гоё юм шүү дээ. Би өстө тэгж бодож үзээгүй юм шүү дээ. Вау, тэгснэ гол нь энэ байранд дандаа залуучууд байрлахгүй байгаа байхгүй юу? Би одоо болохоор холимог насны синий төвшний ангид явж байгаа. Тэнд нэг 2 ихч байгаа заяа найзууд. Миний бодлоор 40 хүрж байгаа. Эсвэл 40 дөнгөж гараа явж байгаа. Тэгснэ бас нэг 20-21-тэй юм охтууд ч юм уу. Ингээ маш олон насны хүмүүс байгаад байгаа байхгүй юу? Тэгээ хин чинээс ичин санаа зовно юу вэ ямар хөгшин юм бэ? Эсвэл юу ямар жоох юм бэ ч юм уу. Тэгвэл тийм юм байхгүй нэг гоё. Зүгээр л гол яа за холомсноо нэртэй хэвчсэн шүү. За одоо гаргаж шүү. За хувцас маань угаагдаад дуусчлаа. Одоо хатаагчаа дахиад төлье. Нэг номерын хатаагчнд байна. Бүтэн хатаа бол 60 минут болно гэж шүү дээ. Full cycle 60 минут. За яг хуу 60 минутын дараа цагаа тавиад орж ирж үзье. За бүтнээр нь хатаач л да. Тэгээ 2 паунд 30 гинэ. Өрөөндөө хатаахад угаасаа арай л их хувцас юм байна. Чихтэй гаргасан ч гэсэн. Яг бол өнгөр орчд. За одоо ишиг оруулаад hot биш medium дээр хатаа. Go. Ирүүлээд хатаач тийм ээ. За 60 минутын дараа өрөөлгөө ороод мөр яваач гараад. Одоо манай галтгой хөнгөө байна. Би галтгой руугаар орж харуулъя. Яг давхартай байдаг. Ингээ бүх аяг тавг, шанаг, халбаг, сэрээ байгаа. Ингээ хөргөчтэй энэ өндөг йогурт талах минийх. Энэ хөрхөн цэвэрхэн галтгойтой байна. Тэг хүмүүс ч гэсэн ер нь галтгойгоо аягүй цэвэрхэн ашигладаг юм байна. Хувцасаа хатаагаад өрөөлүүгээ авчирчихлаа. Яа харшилттай амар хөдөлж. Доошо буугаад хувцснуудаа авчаад ирсэн. Хувцс бүр амар хатчих. Бүр хуухаар олчих. Хуухаар байна. Нэрзэнтэй хэсгэрээ жохон чиг байна. Гэхдээ маш жохон. Миний нөгөө нүдэд ардаг энэ зүйл маань
болцсон байсан байхгүй юу? Будаггүй болцсон байна. Би энэ цамцаа угаах ёсгүй эсвэл би энийг өнөөдөр өмссөн хураах гэж тавиад зүгээр ингээ орхицсан чинь цагаан хувцастайгаа хамагдчих. За одоо энэ халуусан дугаацсан ихтэй хэлбэр дараацсан байгаа баха. Гайгүй юм шиг байна. Маргааш нэг Лондон орчоод ирд юм уу? Skims-ийн дэлгүүрээс flagship store тийш очиж яг юм би барьж үзэж байгаа юмнууд авч үзье гэж бодсон. Энэ өмд болохоор яасан байна? Энэ эрзэн нь халаасныхан дотор тал жоохон хатааг байна. Гэтэ угаасаа юм биетэй өмд юм чи. Энэ өмд нэрээ манай Jason Jail 2 штэ бэлгэн 82 им 5 more. Энд гэхдээ ганцхан тэр хоёрын гаргаж байгаа брэнд юм болов уу? Яг Squad-ын гаргаж байгаа брэнд юм болов мэдэхгүй байна. 5 more гэд им өмд гаргасан бэлээ. Тэгээ би энэ саарл өнгийг нь өмсөж байгаа. Энэ бүр супер айгуу чанартай өмд үлээ. Хэлбэрээ алдаж дарваахгүй. Тэснээ өндөр урт хөлтэй хүмүүст бас айгүй зүгээр юм билээ. Ийм тамирын өмднүүд чи ер нь айгүй хурд өвдөг гарч мараал гэдэг шүү дээ. Энэ бол тэг шинжгүй л байна. За одоо унтъя да. Hi, 안녕하세요. 안녕하세요. What's your name and how old are you and how long have you been in Brighton or in UK? My name is Subin and I am 21 years old. And I've been here for 5 months. Do you like Brighton? I like Brighton. How long will you be here? I just left 1 month, so in total 6 months. Айгүй олон солонгос хүмүүс, турк хүмүүс байгаа. Тэгэд би азар айгүй хөөрхөн 2 солонгос охинтой танилцсан. Тэгээ нэг нь болохоор Subin ши. Yeah. 너무 귀여워. 감사합니다. Тэгээд нэг охин нь болохоор What's her name? I remember her English name, Cassie. His name is Cassie. And Korean name? Chain. Chain болохоор 0 орсон байна. Тэгээ камера яг яаж тавихаа мэддэггүй. Тэгээ бид нар солонгос бол идэх гэж байна. Korea is in Mongolian. Solongos. Solongos is Korean. Ah, okay. So I'm from Sodongas. Yes, I'm correct. from Sodongas. Perfect. Hi. Can you say миний нэрийг Chain гэдэг? Миний нэрийг Chen. How long have you been studying English in UK? I came here on March, so 4 months or 5 months maybe. Usually when I'm vlogging, I always do it alone at home. It's really awkward to film outside. I never asked foreign people to, can I film you? So it's a little bit awkward. It's the first time of so I also. 잘 먹겠습니다. 잘 먹겠습니다. Yeah, 잘 먹겠습니다. 잘 먹겠습니다. I just want to pull my eyes out, wash it and put it back. People say just 진짜 шибал every day. Let's go to Mongolia together. Yeah. I'd love to travel with you. We're gonna text you. We're gonna go to Mongolia. You should. Yeah, and let's go karaoke together. Sing Big Bang song and 21 songs. Yes, 지금 내가 하는 얘기. Бид нар одоо Brighton-ы нэг юм гудамжаар явж байна. Ер нь айгүй хөөрхөн хот байна. Миний бодлоор яг Vampire Diaries дээр гардаг Mystic Falls. Английн Mystic Falls юм уу? Одоо би танаас нь гудамжийг харуулъя. Энэ манай хоёр охин байна. Айгүй их vintage shop байдаг гинэ. Тэг намайг vintage shop-аар дагуулж явъя гэж байна. Энд айгүй их нөгөө цахлаа гэдэг шоу байд юм байна. Байна. Миний юм тас давдаг юм уу? Одоо amethyst гээд 70 pound гэдэг юм байна. Одоо тэн дээр ингээд чулууныхаа нэрийг бас бичсэн байна. Ийм эмггүй ш тас. Энэ колон байна.
Ийм биш колон байна. Энэ ямар гоё колон байна. 10 паунд гинэ. Ямар гоё юм бэ? Ийм фигур бас гоё юм аа. Йоо, энэ хараач. Богсно гэрчиж. Гоё бүгжнүүд байна. Бүгд сонирхолтой юм уу? Ямар гоё сонирхолтой юм гэнүүд вэ? Энэ саарл аймаг надад таалагдчихэв. Аймаг зүүжүүд юм уу? Ийм white sage гэдэг юм шатаадаг юм байна. Энийг монголоор үгүйжлэхийг сайн мэдэхгүй байна. Тэгээ энэ дээр ингээд яг ямар зориултайг нь бичсэн байна. Идэгрэх, цэвэрлэх, муухай энергиэс ангижрах, туслах ийм одоо шатаадаг ургамал байна. Энэ болохоор used to clean the mind. Одоо бодол санааг цэгцлээд тэгээ муухай зүйлийг одоо evil spirit хорон муухай зүйлээс салахад тусалдаг гэж байна. Okay, how do you use it? So you set it alight. Like the whole thing? Yeah, just the top. Oh, okay. Use a lighter and let it flame. Then you blow out the flame with smoke. Oh. And then you sort of walk around your home with it. Uh-huh. And you can use it on yourself as well. And how do you like Put it out afterwards. Yes. It goes out on its own. magic candles? Oh. Бас юм олон төрлийн лаанууд байна. Энийг magic candles гэд нэрлэж. Тэгээд нэг бүр нь 1750 гинэ. Тэгээд энэ болохоор баланс, цэвэрлэгээнийх, өөртөө итгэл, найз нөхөд, ад жаргал, хайр, амжилт, хамгаалалт гих мэдчлэн маш олон юу байна. Энэ luck гэдгийг яач тийм үү? Азын ла гав тийм үү? Эсвэл success гэдэг ла байна. Эсвэл хамгаалт сайх байна. Эсвэл наавар оных. Яа ямар гоё юм бэ? За. Sage нь байхад болох хаа. Your ring. Thank you. That's £68, please. That's all done for you. Thank you. Thanks. Wow, they're so cool. He couldn't bear me not being in his eye. I'd struggle to just hang washing out. So he just wanted to be with me all the time. Now he's like, I mean, he's in his 20s, they're so independent. But then they grew up on an island in Spain. So, lovely. Yeah. How much is this jacket? 159. 159. Is it vintage? It's vintage fabrics. We have these made for us in India. Oh, really? It's so And these stylish. as well, these beautiful capes, look, gorgeous, aren't they? Thank you. Thank you so much. Миний микрофоны цэник дууссан. Энэ нь бол надад таалагдж энийг авлаа. Гэтэ энэ улаан цүнх яад юм бэлээ. Замир ч гэсэн дээгүүрх авчи. Улаан цүнх бодогдоод байвал ирж авъя. Тийгэд үгтэй хишгэ. Brighton сурдаг. Brighton сурдаг хишгэ гэдэг охинтой таалаа. Вау.
За бороонд өстө нүдүүлж орж ирлээ. Дотроо ингээл гой сайхан бодвол за энэ бурхан надад зориулж бороо оруулж өгч чинь над руу одоо ингээд одоо энэ муу мухай юу гэдэг хил матаархал үзэн ядалт гэдэг одоо муу мухай энергиудээс намайг ингээд бороогоор цэвэрлж өгч чинь би нөгөө ангийнхаа охтуудаас асуусан байхгүй юу? Энэ Brighton-д баг 3-4 сар болж байгаа гэд. Тэгээд энэ тхим бороо ер нь хэр удаан ордын гэсэн чинь нэг удаа орохгүй гэд. Тэгээ гүрийгээд алхацсан чинь. Гэтэ ойрд Монголд чинь ингэж бороонд нороогүй айгу утцсан байна. Гоёла. Бурхандаа баярлаа гэхгүй. Тэгэд сайн авсагнуудаа харуулъя. Ёо түрүүн замж явжсэн чинь миний цаасан уттай юм. Яг бичлэг хийж дуусаад цаасан уттай юм пүк гэл задраал доошоогоо авсагнууд ингээ унтсан заяо. Тэгтээ зүгээрээ. Тэгээ дэлгүүр ороод нэг юм авч идэ гэж бодож байсан байхгүй юу? Тэгтээ нөгөө солонгос ол идсэн болохоор нэг хөлсөөгүй. Тэгтээ өлснө гэдгийг мэдээд тэгээ дэлгүүр рүү орсон чинь дэлгүүрийн залуу шууд чамд уут хэрэгтэй юу гэсэн уут өгсөн хөрх магаад. За би өдөр завсарлагаанаар өдөр гэж өглөө завсарлагаанаар хажуудлынхаа одоо нэг бейкеринээс ийм пончик авсан донат. Тэгээ энэ бас ингээ бүр амар норцсон. Энэ бол яг задарч доошоо газар унсан. За тийм миний нүд угаас айгүй амар улаагаад байгаа энд өглөө яг сэрсний дараа. Тэгэд би ийм өрөвслийн эсрэг нүдний тусаагуур авсан. Энийг одоо тусаач. Монголд би яг нөгөө нүдний эмнэлэгт үзүүлээд би бүр нүдэ нээж чадахгүй байсан. Нээж бүр чадахгүй. Тэгээ эмнэлэгт очиж үзүүлсэн чинь нүдний дотор талд харшлын тууралт гарсан байна гэд. Тэгэд өрөвслийн эсрэг юм бичиж өгчээсэн. Тусаагуур. Тэгэд тэр тусаагаараа ер нь эндээс авах юм байна да гэж одоо шинж тэмдэг хэлээд тэгсэн чинь надад ийм нэг ийм тусаагаар бичиж өгсөн. Тэгээ нүдний улаалт захтналт айгүй ингээд хурдан намжсан. Энийг авсан. Энэ 5 паунд 75 гэж хэлсэн. Яа энэ бүр бас амар норцсон байна. Glycolic acid авсан. Энэ болохоор гуужуулах, цайруулах үүрэгтэй, арсны өнгө жигдлэх үүрэгтэй. Хуухай гуужуулж болно. Тэгээ нөгөө нэг харлсан өвдөг, тохой, суг гэл байдаг шүү дээ. Тиймэрхүү асуудлуудад бас хэрэгтэй. Тэгээ ер нь арсыг гой гуужуулна. Тэгэхээр ер нь биендээ бас төрхүүл зүгээр. Дараагийн энэ норсон юм чи өөрийгөө эрхлүүлдэг дээрээ харуулна. Энэ энэ влог дээр баг харагдсан ч юм уу. За тэгээд нэг Glasswork гэнэ болохоор Солонгост үйлдвэрлэгддэг Лондонгийн брэнд гэсэн. Тэгээд тэндээс би нэг юм топ авсан. Тэг ашгүй нороогүй байна. 50 паунд гинэ. Тэгээд ийм хөрх амс авсан. Энэ болохоор 8 паунд. Ийм бөгөж авсан. Бөгөж эмэг бас авсан ш нэрээ. Энэ эмэг нь болохоор мөнгөн эмэг. Тэгээ бас одоо мутуг учиртай чулуутай. Тэгээ түрүүний бөгж болохоор rose quartz гэдэг нөгөө хайрын чулуутай юм бөгж. Тэгээд нэмээд тэр газраасаа ийм sage авсан. Энэ sage-ийг монголоор юу гэдэг сайн мэдэхгүй байна. Яг одоо арц хүч шиг шатаагаад уугуулна. Тэгээд муу мухай энергийг цэвэрлэн, атааж өтөө, тиймэрхүү үзэн ядалтаас цэвэрлэн, одоо эрэг энергийг дэмжиж өгөх үүрэгтэй юм сэж авсан. Энэ бүгд нийлээд 68 паунд орчим болсон гэж бодож байна. Тэгээд би хичээл дээр юу үзэж байгааг хэлье. За хичээлийн эхний өдөр бид нар одоо өглөө 8-аас очиод бүртгэлээ гэж байгаа байхгүй юу? Ууг нь мэйлээр ингээ заавар ирсэн заяо. За төвшин дотоо шалгалтаа өгөөрэй. Энэ аппликейшнийг татаж аваарай. Энэ аппликейшн бүртгүүлээрэй инээ тэрэ гэд. Тэгээд би яг тэрийг бүгдийг биелүүлж очсон. Тэгсэн чинь тэнд очиж байгаа бусад хүмүүс болохоор тэрийг хийгээгүй байд юм байна. Төвшин дотоо шалгалтаа өгч мөгөөгүй. Тийм болохоор тэрийг тооцоолж үзээд одоо тэр сургуулийнхан болохоор за энэ хүмүүс рүүгээ мэйл явуулсан ч гэсэн мэйлээ харахгүй, мэйлэн дээрх зүйлсүүдээ одоо ингээ хийхгүй байдаг тохиолдол амирх байд юм байна. Тийм болохоор 8-аас дуудаад тэр юмнуудыг хийгээгүй хүмүүсийн хэлгүүлээ тэгээ анги руу нь оруулна гэдэг. Тэг би болохоор бүх юмаа ингээ өгцөн байсан. Тэгээд төвшин тогтоох шалгалтаа өгөөд би C1 гэдэг төвшин дээр тарсан. Би уг нь B2 байсан. Тэг яванда сайжирсан юм шиг байгаа. Тэгээд одоо ийм сурах бичиг ашигладаг. Тэгээ энийг болохоор цаанаас нөгөн одоо сургалтынхаа төлбөртөө багтцсан байгаа. Одоо юу гэдэг англи хэлний сургалтанд одоо очиод юу гэдэг за би тэр усаас ирсэн намайг гэдэг би тийм их дуртай чи их дуртай чи дуртай болов гэл ингээл нэг юм баригдмал жижигхэн сэдвийн дотор ярилцахаар англи хэлний сайжрах одоо тэр хүрээн яг тэр хэмжээгээр жижигхэн байж тээ. Тийм болохоор ингээд маш олон төрлийн сэдвээр ярилцдаг юм билээ. Тэгээд яг одоо тэр science боёо шинжлэх ухаантай холбоотой шинэ үгнүүдийг сурж байгаа. Шинэ одоо хил зүгнүүдийг бас сурж байгаа. Тэрийг өгүүлбэрт ашиглаж үзэж байгаа. Тэгээд ингээ ижил утгатай ингээ холбож молбож байгаа. Тэгснээ одоо хоёр өөр үг өгсөн. Тэгээд энэ өгүүлбэрт аль үг нь таарж ах шиг байна гэх тийм даалгаврууд хийж байгаа. Тэгснээ хоорондоо ингээ ярилцж байгаа. Одоо чиний бодлоор сүүлийн одоо жилүүдэд гарсан хамгийн том шинжлэх ухааны нээлт юу вэ? Нийгмийг хамгийн их өөрчилсөн одоо тэр зүйл юу вэ гэл тэнгүүд миний бодлоор AI гэж бодож гин, миний бодлоор интернет гэж бодож гин. Яагаад гэд ингээ ярилцж байгаа байхгүй юу? Тэг ингээ сэдвийн хүрээнд ярилцахаар яг англи хэлний сайжрах төвшин ингээ нэмэгдсэн билээ. Гэхдээ мэдээж төвшнгөөсөө болно. Тэгэд би Лондонд угаасаа үзэж харах юм бүр маш ихтэй байсан болохоор хичээл дээр англиэд хэлээ гэж ярьж чадаагүй. Тэгэд Brighton дээрээ ямар байснаа хэлье. За хичээлийн эхний өдөр болохоор бид нар шууд бизнес гэдэг сэдвээр ярилцсан. Одоо өнөөдөр жишээ нь хурлын тухай ярилцж байгаа. Ямар ч хурал байж болно. Эцэг эхийн хурал, бизнес уулзалт, ажлын уулзалт,
тиймэрхүү хурал хэрхэн зохион байгуулагддаг вэ? Хурал дээрх хүмүүс ямар үүрэгтэй байдаг вэ? Хурал хийж байгаа хүмүүсийн одоо юм дуут бичлэгийг сонсоод за ингээд ойлгосон зүйлээ бичих ч юм уу те эсвэл юм текст өгцөн тэгээ за зарим үг нь ингээ хоосон тэгээ сонсоод тэр үгнүүдэд бөглж мөглөх ч юм уу тийм маягаар ингээ хичээл орж байгаа. Тэгснэ Brighton болохоор Лондонгоос ялгаатай юм нь багш нар нь хичээлийнхаа төгсгөл тоглоом тоглолт юм билээ. Тэр юм easy тоглоом. Одоо жишээ нь ингээд 5 үсгтэй үг олно гэж байгаа байхгүй. Тэгэд ингээл бичээл тэгэд энэ үсэг нь зөв байна, энэ үсэг нь зөв ч гэсэн буруу байранда байна гэдгсээр үг олно. Тэгэд ер нь бол үгийн баялаг нэмэгдэнэ. Тэгээд 2 өөр багш ордог. Өглөөний анги нь өөр багш, одоо өдрийн анги нь өөр багш. Тийм тэр нь надад гоё санагдсан. Тэгээд өнөөдрийн хичээл дээр нэг сонирхолтой юм нь бид нар дүрд орж одоо ярилцлага хийсэн. Тэр нь болохоор хурал. Одоо хурлын дарга. Тэгэдснээ одоо шинэ санаа одоо энийг яг мэрэгжлийн хэлээр юу гэж хэлэх юм мэдэхгүй л байна л да. Санхүү хариуцсан хүн, маркетинг хариуцсан хүн гэдэг ингээд дүрд ороод тэгээд бид нар тодорхой сэдв өгөөд за чи ухаалаг шүдний сойз болон мини дрон нисдэг одоо камер штэ энэ хоёрыг одоо шинээр бүтээгээд гаргаад тэгээд зах зээл дээр борлуулах гэдэг энэ санаа гаргаж байгаа шүү. Чи болохоор мини дрон хийхэд ийм мөртөгтэй байна. Тэгээд энийг энэ улсаас ингэж авна. Харин зах зээл дээр гаргах үн нь болохоор ийм байна. Гэт тэнгууд нөгөө талаас болохоор хэрвээ ингэж ингэх юм бол ийм эрсдэлтэй байгаа гэд ингээ бүгд дүрд ороод тэгээд тэр тухайгаа ингээ ярилцсан. Тийм айгуу сонирхолтой. Тиймэрхүү хичээлд болж өнгөрлөө. Тэгснээ upturn гэдэг юм шинэ үг сурж байгаа байхгүй. Тэр нь болохоор одоо юу гэдэг бизнес хэллэг дээр борлуулалт өссөн гэж байгаа байхгүй. Тэгээд за яг юм upturn гэдэг үг оролцуулаад нэг сэдвийн тухай ярилцгээл. Тэгэхээр ингээд миний бодлоор би Labubu гэж бодож байна. За Blackpink-ийн Lisa ингээд бичлэг хийснээс болоод Labubu-гийн борлуулалт ингээд одоо upturn болсон гих мэтчлэн. За тэгвэл дампуурал гэж юу ингээд тиймэрхүү зүйлүүдээр ярилцдаг. Тэгээд би дөнгөж ирчээд яг миний байрлаж байгаа байр Kaplan тэгээд манай сургууль хоёрын оронд нэг 10 минут алхна. Тэгэд би эндээс гарч үзег байгаа шүү дээ. Тэгэд би ерөн жижигхэн хот юм байна да, юм жижигхэн 50 70 эрэгтэй хот юм байна да гэж бодож байсан чинь өнөөдөр тэр Cassie, Subin хоёртой ингээ гадуур явсан чинь айгүй хөөрхөн том хот илээ. Тэгснэ маш олон үзэж харах юмтай. Дэлгүүрүүд нь үнэхээр гоё. Яг юм хувцсны дэлгүүрүүд нь бүр үнэхээр сонирхолтой байсан. Нөгөө л нэг байдгал нэг энгийн загвартай хувцс биш. Дэлгүүр болгоно нь өөрөөр дизайнтай, хаягнууд нь өөрөөр мэдгүй нэг юм амьд дахиад нэг юм амьд байсан. Им хиймэл нэг юм цутгацсан биш. Ингээд нэг юм сүнстэй юм шиг, сүнслэг. Айгүй тайван хот байна. Тэгснэ хүмүүс нь айгүй эрхчлөөтэй юм байна. Аюултайгийн хувьд бол мэдгүй би бол нэг аюул олж харсангүй. Одоо айгүй юм chaos буюу одоо айгүй олон зүйлийг үзэж хармаар өдөр болго ингээл гадагш яваал ингээд нилээ юм одоо сүр дүүлэнтэй дуу чимээтэй тийм байхыг хүсэж байгаа бол Лондон руу явсан дээр гэж бодож байна. Харин юм тайван, chill тэгснэ юм гоё бас мэдрэмж юм сонирхолтой содон яг хүмүүсийг илүү ажигламаар байгаа бол Brighton-д ирүүл гоё гэж бодож байна. Гэхдээ одоо би Manchester явна, Cambridge явна. Тэгэхэд бас миний бодол хэрхэн өөрчлөгдөх юм мэдэхгүй байна. Манчестер болцдог үнэхээр гоё хот гэл хүн болгон л тэгээд байна. Би одоо ингээ Манчестер явна гэсэн чинь it's a beautiful city гэл тэгээд байна. За би одоо бичлэгээ эвлүүллээ. За өнөөдрийн миний лук өчигдөр авсан цамцаа өмсөөд тэгээ Adidas-ын jeans, Diesel-ийн тэлээ, тэгээд Zara-гийн гутал энэ нөгөө JWP гэдэг энэ бор цүнхээ. За хичээлээ бай. За хичээл рүү алхаад явж гин. Өчигдрийн бороонд жоохон хаширсан. Манай сургууль руу за нэг хурдан алхвал 8 минут болов.
Spanish is syllable timed, is it? You are looking after Nano's prize possession. It takes 4 years to become a fully qualified Norland nanny. 3 years of study. How long does it take to train as a nanny? Yes, 4 years. You're right. Oh my god. I don't know about the practice because they said something about 2 years of study and 1 year, and they couldn't hear the rest. Okay. Or it was nurse uniform to That's right. to Exactly. differentiate from a housekeeper. Exactly. Yeah. I So the thought ladies- nanny and babysitting was not that hard job because I saw the video and they have to learn fighting skills, driving skills, cooking skills, swimming skills, and the fact that they go to college for 4 years. It's like now I think the job nanny is one of the hardest jobs in the world. And imagine taking care of a child For example, as a job. It's so hard. And here A for you, madam. Okay. And here, bless you. Thank you. you. Just have to This is the noun. It's the list of employees when you give them salary. Like it's the combination of 2 words. The first word is a verb. When you buy something, you yes. And the second word is like toilet paper. Yes. Oh, we can explain like that. What is 3 down? Over here. When you buy this, you get this. Product. But it's kind of paper. Receipt. But Bill. they show that how much do you have to pay. With I. Are you sure I know this word? We use this mixture of 2 words. Okay. First one is the opposite word with out. In. The sound from our mouth. Oh my god, I'm so bad at this. Voice? Invoice. Yes. Oh, I don't know this word. I know this word, but I don't know the meaning. The first 4 letters, like, I'm feeling, and there's also a really famous song. Linkin Park. Do you know Linkin Park? Yeah. Like, you lost all the sensation. A. Numb. Yes. Change it to gerund. Yes. Yes. If you say that about a person, that's a little bit. He was mind-numbingly dull, means he was a really boring guy. One that collocates with, I was blissfully unaware. She's filming. Are you filming? What? Trust me, I'm going. It's funny. I think he's making a plan. Yeah, I think so. За хичээлээ тараад гэртээ ирсэн. Өнөөдрийн хичээлээс надад нэг таалагдсан юм нь болохоор the, to, of гэдэг ухтуруудын гэх юм уу weak form, strong form гэж одоо 2 ялгад юм байна л да. Ямар үед нь the гэж хэлэх юм, ямар үед нь the гэж хэлэх юм, ямар үед нь t гэж хэлэх юм, ямар үед нь to гэж хэлэх юм, ямар үед нь of гэж хэлэх юм, ямар үед нь of
гэж хэлхийн гений ялгаануудыг сурсан. Тэгээ энэ болохоор илүү яг ийм унган төрлөх хэл шигээ ярихад тусалдаг гинэ. Тэгээ хичээл болгон дээр маш олон төрлийн сэдвүүдийн тухай ярилцдаг гэсэн чинь өнөөдөр болохоор хүүхэд асрагч гэдэг сэдвээр ярилцсан. Тэгээ маш олон төрлийн одоо хүүхэд асрагч байдаг, babysitter, nanny, childminder гэх мэтчлэн. Тэгснээ nanny гэдэг төрөл нь болохоор бүр одоо юу гэдэг юм боловсрал болтлоо хөгжсөн байсан гэж би өрдөөсөө мэдээгүй. Одоо жишээ нь 4 жил сурдаг гэж байгаа байхгүй коллежид яг хүүхэд асрагч болохын тулд тэгснээ тэр коллежид болохоор бие хамгаалах урлаг гэж зааж байгаа. Одоо зодооны юм гэсэн үг шүү дээ. Тэгээд машин барих, хоол хийх, ойдол хийх гэдэг иймэрхүү чадваруудыг ингэ заадаг. Тэгснээ тэд нар юм тусгай юниформтой байдаг. Тэгээ яг тэр хүүхэд асрагч нь болохоор илүү баян, элит хүмүүст зориулсан байдаг гинэ. Тэр мэдээж тэрнийгээ дагаад цалин өндөр. Тэгээд жилийн цалин гэхэд л $170,000 болдог гэж байгаа байхгүй юу. Тэгээ яагаад одоо бие хамгаалах урлаг зааж байгаа вэ гэхлээр одоо элит гэр бүлийн хүүхэд айгүй их аюул төртдөг гинэ. Одоо жишээ нь хүмүүс зургийг авах гэж оролдох, папарац эсвэл хулгайлах гэж оролдох гэх тийм үед хүүхдийг хэрхэн хамгаалах вэ? Хүүхдээ барьж байхдаа хэрхэн одоо хин нэгэн халтах гэж байгаа үед зогсоох вэ гэдэг ч юм уу тиймэрхүү юм заадаг гэж байгаа. Тим нэг талаар сурч авсан. Тэгээд нөгөө 2 солонгос охин маань энд амьдраад 5-6 сар болж байгаа гинэ. Яг сурангаа амьдраад ингэсэн. Brighton гэдэг хот болохоор ерөн дэлхий дээр хамгийн их LGBTQ хүмүүс байдаг газар. Тэгээ хамгийн том яг LGBTQ+ хүмүүсийн одоо юм парад болдог гэж байна. Тэгээд энэ параданд оролцохын тулд энэ парадыг үзэхийн тулд Лондонгоос одоо Cambridge, Manchester ер нь өөр улс хотын хүмүүс зорж ирдэг гинэ тэрийг үзэхийн тулд. Сонирхолтой байгаа. Тэгээ энд гудамжаар явах юм бол маш олон тийм хүмүүсийг харж болно. Одоо сая өнөөдөр гэхэд би хичээлдээ явж исэн чинь нэг юм өвөө байгаа хгүй тамиг татцсан зурж исэн. Мини юпг өмсцэн, бав бариу юм хар топ өмсцэн. Тэгээ өсөө хоёр шүлжсэн. Энд ирсэн өдөр нүрээ ягаанаар бутцсан, ягаан богинохон палаж өмсцэн, ягаан сандалтай өсөө ягаан бантгаар бооцсон залуу зурсан. Хоёр өвөө хөтөлцөө явж исэн. Хоёр эмэгтэй хүн автобусын дотор одоо яг нэмэх 18 сэдвийн талаар бэлгийн амьдралын талаар маш чангаар ярилцж байсан. Ийм зүйл нь маш нээлттэй. Тэгээ хамгийн их одоо элбэг харж болно гэх юм уу? Тийм хот юм байна. Тэгээ айгүй олон шин зүйлтэй ер нь танилцж байна. Өнөөдөр хичээл угаасаа орой орсон 2:45 гэж ороод 6 гэж тарсан. Тэгээд Cassie, Subin бид 3 далайн ирэг дээр fish and chips идээд тэгээд ер нь гадаа жоохон сэрүүхэн болцсон байсан болохоор тэгэл ер нь харьцгаалаа. Одоо угаасаа 20:11 болж байна. Тэгээд бичлэгээ хэвлүүлж агаад маргааш өглөө хичээл орно. Маргааш миний хичээлийн сүүлийн өдөр. Тэгээд би Subin, Cassie тэгээд бас дахиад нэг 2 охинтой София нөгөө охиных нь нэрийг мартчихжээ. Бид 4, бид 5 гей бар руу орж үзэх гэж байгаа. Тэгээ мэдээж аюулгүй байдлаа бодоод хамаагүй алкогол хэрглэж болохгүй, танихгүй хүнээс уух юм авч болохгүй. За бичлэгээ хэвлүүлээ маргааш уулзъя. Би сая дэлгүүр орчоод ирсэн. Тэгээ авсан юмудаа харуулъя. Яа би. Цаг 23:28 болж байна. Жохоо ядарч байна ёо. Лондонг бодвол арай жижигхэн болохоор арай ч өдөр зөнгөний 4-5 цаг 6-7-8 цаг явахгүй байгаа байхгүй. Өдөрт 25-6 мянга алхалт хийхгүй 20 км алхахгүй байгаа ч гэсэн за одоо бичлэгээ хэвлүүлээ даа гэд айгүй их суугаадсэн чинь амар ядарч байна. Дэлгүүрээс гарч явахдаа бүр яг толгой эргээ унах гэжсэн. Тэгээд өлсөөдөөсөө ялтчихгүй. За авсан юмдаа гэж харуулж нуур гараа. Тэг. Ядж байгаад хичээл маргааш өглөө орно. Тэгээд маргааш чинь 5 дахь өдөр шүү дээ. Тэгээ хагасны өглөө бас эндээс гараад Cambridge орох хэвээр Manchester ч лөө. Тэгээ дахиад 2 чим данаа чирээл автобусанд цугаал. За Jack's Ultra гэж юу юм бол. За. Гүзээлзэг нь авсан. Энэ болохоор 1.99 бараг 2 паунд. Дараа нь ийм гүзээлзэгнтэй 20 г уурахтай ийм йогурт авсан. Энэ болохоор 1.69. За. Тэгээд
ийм нухаш авсан алин банантай 1.89 гинэ. За. Тэгээд нэг шиг банан авсан маргааш өглөө хичээл орох юм чинь. За мараа кофе шоп ч юм уу ороод тийм сэндвич круассан тэдрав чадахгүй болохоор банан 0.45 болсон байна. Тэгээд би сэтэлгүүр ороод 1.0 авчиг гэсэн чи дандаа боодлороо зард юм байна. Тэгээд нэг юм хайрцагтай салфетик авсан. Энэ болохоор 1.39 гэдэг юм байна. Тэгээд нийлээд 7.41 болсон байна. За бай. Maria Eduardo Quequeria Rodriguez. Өдрөн цүглийнхаа хичээлдээ явчаад тэгээ арай ус тасанд ороод бид нар гей бар руу явах гэж байна. Энд болохоор баарнд нэмэх 18 байж иж орд юм билээ. Монгол шиг нэмэх 21 биш. Бүх газар нь заавал үнэмлэх шалгадаг. Одоо энэ үзүүлбэр үзүүлж байгаа артистууд гэх юм уу, жүжигчид гэх юм уу бүр үнэхээр супер гоё аштай, маш илдэг, урайлгахан, бүр үнэхээр гоё хүмүүс байсан. Don't you know that I'm always in your team, girl? We continue for no reason. They want to see us in our original. Тэгээ миний хамгийн анх орж үзсэн гей барны сэтгэгдэл бол үнэхээр гоё байсан. Маш тайван, өдөөсөө айхаадсгүй, ухтай байд юм билээ. Тэгээ хагасны өглөө сэрчээд, өрөөгөө цэвэрлээд, өрөөгөө хүлээлгэж өгчөөд нөгөө өвөөгийнхаа газар орж ирээд өглөөнийхөө цайг уусан. Тэгээд автобусаар явхад хэтэрхий хэцүү байсан болохоор Uber дуудаж авсан. Тэгээд айгүй ойлгомжтой амар. Тэгээд төлбөрөө урьдчилж төлдөг юм лээ. Тэгээд картанд маань асуудал гараад машинаас тикет авч чадахгүй. Тэмдэггүй амарцсан боо юм болж малал яаж яж байгаа л амарцсан суусан. Тэгэд Камбриджэд ирсэн чинь ер нь бол бас бороо жоохон шиврээстэй. Тэгээ автобусандаа суугаад
шинэ хотдоо ирлээ.